9 хүүхэдтэй маш өрн дулаан уур амьсгалтай сайхан гэрүүлээсэн. Тэгээд ээж аав маань ч гэсэн хүүхдүүдэд маш их анхаарал тавьдаг. Ялангуяа би айлын яг дунд хүүхэд байсан учраас маш их хайр авдаг байлаа. Тэгээд бас намайг маш их хайрлж надад анхаарал тавих болсон нэг учир нь би багаасаа маш их бэртэж, маш их өвчнөд ороод гэж мэддэг. Тэдний сэтгэлийг зовоодог байсан учраас тэд надад илүү ихээр анхаарал тавьж намайг хайрладаг байсан. Эдгээр 16 нас хүртэл эцэг хайрыг маш их авч байсан боловч надад бас өөртөө зүйл байсан. Учир нь бүгд хүн болгон гэрээ бүлийнхэн шиг намайг хайрлаж, намайг ойлгохгүй. Сургууль дээр биеийн тамирын хичээлээр бусдаас дутах ч юм уу, эсвэл бусдад онцлуулах ч юм уу, тийм байдлуудыг олон удаа амсдаг байсан. Ингээд би тэр бүхнийгөө үргэлж өвдөх юм бол бусдаас нуух ч юм уу, эсвэл өөрийнхөө сул талыг үргэлж нуух гэж оролддог байсан боловч тэр болгон миний санснаар болдгүй байсан. Энийг надад маш хүндхэцүү байлыг авчирдаг байсан. Ингээд би 8 дугаар ангид төгсөөд арширны хүнд үйлдвэрт орж ажилласан. Тэгээд тэр үйлдвэрт бол насан туршаагүй учраас би 18 настай гэж хэлээд ороод ажилласан байгаа. Тэгэхэд тэндээс 25-аас дээш насны хүмүүсийн дунд маш хүнд ажлыг хийж эхэлсэн учраас миний бага настайгээ дууссан байгаа. Ингээд 3 жилийн турш тэр үйлдвэрт ажиллах хугацаанд би архинд маш их ороод маш их дуртай болсон. Энэ ч бас намайг бие муутай байдлаа артах нэг боломж гэж ойлгож үүнийгээс архинд орсноогоос бусдаас нуух гэж их оролддог байсан. Нөгөө удаа миний амьдралд нэг маш хүнд зүйл тохиолдсон. Тэгээд тэр нь маш гинтийн бөгөөд миний хувьд маш их цочил болсон. Бас миний амьдралд эргэлт хийсэн зүйл байсан. Мөнгөний асуудлаас болоод би нэг найзтайгаа маш их ширүүн зөрчилдөөнд ороод 92 оны 7 сарын 2-ны тэр орой бид хоёр хоорондоо зодтолдож тэр намайг 24 удаа заазардаж гэмтээсэн нэгэн золгүй маш их нэмэлттэй болсон. Тэгээд тухайн үед энэ тухай цагдаагийн газрын сонин дээр ч юм уу нэгэл байн сонин дээр гарч байлаа. Тэгээд би зөвхөн энэ зүйлийн дараа л хүн ер нь амаг бартан байна гэдэг ямар хэрэггүй зүйл болохыг, ямар арчаагүй зүйл болохыг маш хүчтэйгээр ойлгож авсан. Есүс Христийн тухай анх 93 оны 12 сарын 18-ны тэр бүтэнсэн өдөр сонсоод Есүс Христ итгэгчдийн хамт богны амд явж тэдний бие биентэйгээ нөхөрлөж байгаа, бие биенийгээ хүндэтгэж байгаа, хайрлаж байгаа тэр бүхний харахтай Есүсийн тухай тэр сургаалын тэр гайхамшигтай хайрын тухай миний сэтгэл маш их хөдөлж хүлээж авч байсан. Гэвч би яг цуглаанд үргэлжлүүлэн явъя. Би Есүст итгэе гэсэн шийдвэрийг тэр үед гаргаж чадлагүйгээр 8 сарын турш цуглаанд дахиж яваагүй байгаа. Учир нь яг Есүс итгээд явна гэхээр бүх дадас одоо дуршсан бүх л амьдрал бүхэл зүйлээсээ салах хэрэгтэй болох учраас тэд надад боломжгүй юм шиг санагддаг байсан. Тэгээд ч бас би олон гэмт зүйлүүдийг нуудаг байсан учраас тэр бүхнийгээ ил гаргана, улаан одоо хүлээн зөвшөөрнө гэдэг бол надад маш хэцүү байдаг байсан. Амьдралаа түгэл амжилан өөрчлөн гэсэн итгэл надад байхгүй байлаа. Нэгсээ 94 оны 7 сард намайг эргэж очих үед чи ажил хиймээр байна уу? Чи сүм цуглаанд ажилламаар байна уу? Чи Есүст итгэмээр байна уу гэсэн энэ асуултуудыг надад тавьсан. Тэгээд би тэр үед Есүсийг би Есүсийн төлөө амьдрья. Би Есүст итгэе. Зөвхөн Есүс л намайг өнөөдөр хүртэл үрж ирсэн энэ хүндхэцүү байдлаас минь, дарамтаас минь, энэ зуршлуудаас минь салгаж чадах юм байна гэдгийг итгэж хүлээн зөвшөөрөөд түүнийг дагаж түүнд амьдралаа зориулсан, түүнд бүх цаг мөч бүхэл зүйлээ зориулсан амьдарч эхэлсэн. Ингээд Есүст итгээд амьдрахад минь хүндхэцүү зүйлүүд би бас алдаж онох, гин нүгэл хийх ч юм уу, эсвэл муу зүйлдээ орооцолдох ч юм тийм зүйлүүд мэдээж тохиолддог боловч би Есүсийн дотор түүний сургаалын дотор олон зүйлүүдийг даван гарч өнөөдөр хүртэл Бурхны хайрын дотор амьдарч ирлээ. Миний гмийн төлөө загалмаадаа хадагдан алгадаж урсгасан цусаараа намайг уучлсан, намайг ариусгасан, одоо надад тусалдаг, үргэлж надтай хамт байдаг
Тэр Есүс Христийн төлөө би амьдарч, би тэр Есүс Христийг бусдад тунхаглаж, би түүний төлөө бүхэл амьдралаа зориулах хүсэлтэйгээр өнөөдөр Есүсийн цуглаанд ажиллаж, гэр бүлийнхаа хамт Есүсийн төлөө амьдарч явна.